уулзсан гүшүүд гар дэрэд мэдээлэл өгөхдөө бидний шаардлагыг хүлээж авахгүй огцрохгүй гэдэг ийм байр суурь илэрх хэллээ гэж ингэж хэлсэн л дээ. Тэгэхээр таавсыг. Эхдээд спатрын талбай дээр чигсэж байгаа иргэдийн төлөөлөл улс их хурлын зарим гүшүүд надтай уулзъя гэдэг хүсэл тавьсан. Тэгээд энэ хүсэлтийн дагуу би уулзсан. Би уулзаж тэдний сануудлыг сонссон, тэдний шаардлагыг сонссон. За мөн өмнөх 12 сарын 27-ны өдөр болсон чагсаалаас надад ирүүлсэн шаардлага 4-5 зүйлийг одоо шаардсан. Тэр 4-5 зүйлийг одоо шаардлагын дагуу тайлбар хариу бичсэн. 2:1 хагас хуц ийм одоо шаардлагын хариуг өгөх гэж танилцуулсан. Тэд бол шаардлагынхаа хариуг танилцах хүсэлгүйгээр тэгээд энэ шаардлага чинь бол хүлээж, шаардлагын хариуг бол хүлээж авахгүй гэдэг ийм зүйлийг бол яриад. Тэгээд би бол өчигдөр төрийн байгуулалтын байнгын хороонд ирж бас хэлсэн. А өмнө нь ч би бас хэвлэл мэдээлэл өгч байсан. Улсын хурлын даргаыг огцруулах чиглэлийн асуудал бол хуулийн дагуу байх ёстой гэж. Хурлын гишүүдийн тавьсан шаардлагыг төрийн байгуулалтын байнгын хороо хуульд нээцэг учраас энэ асуудлыг бид хэлэлцэх ярилцах боломжгүй байна гэдэг дүгнэлт гарсныг та бүхэн бол мэдэж байгаа. За ерөнхийлөгч бас улсын хурлын даргаыг чиглэлийг огцруулах хуулийн шин заалтыг нэмэлт өөрчлөлт оруулахар санаачлаад явж байгаа. Би энэ хурлын уралдааны нэгийн дахуу энэ асуудлыг хилцүүлээд одоо их хурлын хилцүүлгэнд явж байна. Энэ хуулийн төслийг бол дэмжиж байгаа. Сая яг юу гэсэн таны өөрөнд? Яг хоо ер нь орж ирсэн улсууд нэлээд бухимдалтай байналаа. Би тэрийг бол бас ойлгож байгаа. Үнэхээр гадаач бас иргэд олон түмэн бол бухимдалтай байна. Иргэдийн амьдрал сайнгүй байна. Харин энэ одоо тулгамдж байгаа энэ хүндрэлтэй, бэрхшээлтэй эдийн засгийн энэ байдлуудыг бол их хурл засгийн газар үйл ажиллагаагаа одоо тасалдалгүй явуулж, дөрвөн шуурхаа шийдвэрлэж, шийтгэхээр одоо их хурл доочр хүлээгээд ингээд байж байгаа 9 удаагийн чуулган хойшилсан байгаа. Энэ юмнуудаа бол хилцэж шийдэж, энэ иргэд бухимдж байгаа энэ зүйлүүдийг бол төр засгийн байгууллагууд аль аль нь анхаарал тавьж шийдэх ёстой. Улсын их хурлын үйл ажиллагааг хэн явуулах талаар л гишүүд бас анхаарч одоо ажилласаа гэж хэлж байна. За ерөнхийдөө шинжлэх ухааны байдлын тэргүүний хувьд хурал зарласан би тэр хурал руу орох гэж байна. За үлчлээ дөнгөс улсын хурлын даргаын яриг та бүхэнд хүргэлээ. За төрийн улсын хурлын тамгын газрын дарга Цолмонгийн мэдээлснээр улсын хурлын даргаын өрөөнд чагсаал зохион байгуулж байгаа гишүүд орж ирэхтэй. За тэдгээр гишүүдтэй хамт явсан засагчид бол улсын хурлын дарга руу дайрсан гэдэг ийм мэдээллийг өгсөн. За энэ талаар сая их хурлын даргаас тодруулахад ер нь бол баг зэргийн тэм ширүүн уур амьсгал үссэн гэдэг ийм нөхцөл байдлыг хэлж байна. За харин яг одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарга боёо ерөнхийлөгч хурал зарласан учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөл хуралдах гэж байгаа юм байна. За хурлаар яг өнөөдрийн чагсаалтай холбоотой нөхцөл байдлын асуудлыг авч хэлцэх юм байна.